Сайн байна уу, намайг бариач. Гам тогтох гэдэг би та нарт өөрийнхөө хийдэг бариа заслаа тайлбарлаж өгөх болно. Цуврал бичлэг болгон та бүхэнд хүргэх болно. Нэгт бүтэн биеийн чангарсан булчин суллах бариа. Энэ бариа бол толгойноос хөлний ул хүртэл хийгддэг хамгийн чанартай бариа юм. Энэ бариаг хийлгэснээр та биед хуримтлагдсан хуян шар усаа тараалгаж, бүх бие суларч, ядаргаа тайлагдаж, биеийн чилээ гарч сэтгэл санаа тайван болно. Мөн бас биенээс хорт бодисыг гадагшлуулж өгдөг бариа билээ. Хамгийн гол нь та бүхэн гам хийж зөвлөгөө дагах ёстойг анхаараарай. Манай хаяг: Дэнжийн Мянга-Баянбурдын тойргоос дээш явахаар хамгийн эхний автобусны буудлын замын эсрэг талын жижигхэн туслах гүүрээр гараад Далангийн замаар дээшээ өгсөөд явахаар шар алаг цэнхэр саарл өнгөтэй барилгууд байгаа 807 болон 806 дугаар байрны дунд залгаа үйлчилгээний төв дэлгүүр дотор ороод шатаар дээшээ өгсөөд үсчний хажуугийн баруун талын Монголжин салон гэсэн хаалга холбоо барих утас 90 42 15 26.